ер нь цаашдаа глобал өдөрдөгч их сургууль маань дэлхийн 1000 сургуулийн одоо эренгэнд орох, чансаанд орох ийм зорилготой явж байгаа. За энгийн тулд бид нар судалгаанд суурилсан цогц их сургууль болох хэвээр орлогын 30% одоо судалгааны орлогоор олох хэвээр. За эрдэмтэн профессоруудын 50% шүрэн докторийн зэрэгтэй байх хэвээр гэсэн ийм шалгуур үзүүлэлтүүдийг давхаар ажиллаж байгаа. За өнөөдөр глобал өдөрдөгч их сургуулийн төгсөлтийн баяр болж байна. Манай агшин төвчний сургуулиас боловсролын удирдлага, бизнес удирдлага, эрүүл мэндийн бодлого удирдлагаас 3 магистрийн хөтөлбөрөөс 400 гаруй эрдэмтэн төгсөж байгаа. Боловсролын удирдлага, бизнес удирдлагын докторийн хөтөлбөртөө бас сая 500 мянган төгрөгийн тэтгэлгийн батламж өгсөн байгаа. Глобал өдөрдөгч их сургуулийн хувьд бол өнгөрсөн онд их сургуулийн статус авсан. За мөн эрдэмтний хөгжлийг одоо орчныг сайжруулах зэрэгтэр бид нар 5 орчим төрөм төрөмний одоо хөрөнгө оруулалт өнөөдөр энэ байдлаар хийгээд байна. За мөн одоо эрдэмтний хөгжлийг дэмжих спорт залгууцлыг бас 350 орчим сая төгрөгөөр гих мэтчлэн одоо хөрөнгө оруулалтын жил байлаа. Өнөөдөр төгсөж байгаа нийт одоо оюутнуудтай бүгдээрд нь одоо ажлын амжилт хүсье. Цаашдаа глобал өдөрдөгч гэдэг брэндээ одоо хадгалж одоо нийгэмд одоо гэрэлцэж яваарай. Та бүгд ирээдүйн хамгийн сайн сайхан гэдэг хүсье.